боловсруулын салбарын энэ хууль эрх зүйн орчны шинжилгээний өрөөнд энэ багц хууль орж ирж байгаа. Хэлэлцээ сэсхийг дэмжиж байгаа. Өнөөдөр байнгын хорон дээр бас нэлээд нухацтай ярьсан. Цаг хугацааны хувьд бас нэлээд шахуу орж ирлээ. Аврын чуулганы төгсгөл рүү. Нэлээд шахуу богино хугацаанд хэлэлцэх сэсхийн асуудал яригдаад явж байна. Хуулинд бол бас энэ боловсруулын салбарт олон жил яригдсан тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх эрх зүйн орчных нь бас зайлшгүй одоо өөрчлөлт оруулах ёстой заалтууд орж ирсэн байна. Энэ дээр бол сайшаалтай зүйлс нэлээд байгаа. А нөгөө талаараа өнгөрсөн жил энэ хуулийн төсөл боловсруулах явцад нийгмийн хилцүүлгүүд явагдаж боловсруулын салбарынхантай эцэг эхчүүдтэйгээ нийгмийн бүхэл бүлгүүдтэй хуулийн төсөлд санал авч хилэлцүүлж исэн нэлээд олон асуудлууд бас тусгагдаагүй буюу арай өөр томьёолоор тусгагдсан зарчмын асуудлууд байна. Жишээлбэл одоо манай гишүүд нэлээ ярьлаа энэ ерөнхий боловсруулыг 12 жилээр болгож байгаа заавал одоо эзэмшүүлэх боловсрал болгож байгаа жишээ нэ. Тэр дунд сургууль төгсөөд ингээд гэрчилгээ олгоно энэ төр гээд ингээд тэр нь ингээд хоорондоо зөрчилдсөн ийм заалтууд юмнууд бол байж байна. А дээр нь одоо энэ багш нарын итгүрийн нас одоо яг багш нартай хилэлцүүлэг хийж байхад итгүрийн насыг нэг 50-55 болгоод өгөөч гэдэг. Багш нарын одоо энэ олон жил ажилласан салин урамшууллын асуудлууд гэдээ маш олон асуудлууд багш нарын маань нийгмийн баталгааны асуудлууд энэ олон асуудлууд яригдж ирсэн. Нилээд олон асуудлууд бол тусгаагүй буюу арай өөр томьёолоор туссан асуудлууд байна. Мэдээж хилцэх хэсгийн дараа ажлын хэсэг байгуулагдаад ажлын хэсэг дээр бол тодорхой асуудлууд яригдана гэж ойлгож байна. Энэ юмнуудаа бол ажлын хэсгээр саналаа хилээд явна. За энэ мэрэгжлийн сургалт үйлдвэр мэрэгжлийн боловсруулалтын асуудлыг одоо нэг тийш нь болгох ёстой энэ хуулийн хүрээнд. Энэ чинь Монгол улсын боловсруулалтын тогтолцооны гажуудал болчиход байгаа шүү дээ. Одоо хөдөлмөрийн байгууллага биш энэ мэрэгжлийн боловсруулалтын хуулийг хөдөлмөрийн асуудал хариуцсан байнгын орогоор хилцээд хөдөлмөрийн яам хариуцаад явж идэв. Тэнд багш суралцагч нар ажиллаж суралцж байдаг. Энэ чинь сургалтын байгууллага байхгүй хөдөлмөрийн байгууллага биш. Тэгэхээр энийг одоо нэг талдаа гаргаад хуулиа бүр цогц болгоод ингээд явхан зүйтэй энийг бол бас ажлын хэсгээр бүр яриад энийг нэгтэйшн болгоод явхан зүйтэй энэ засгийн газар дээр өгнө хоёр сайд яриад ойлголцсон гэж би ойлгосон. За энэ дээр тэр нэг альбом болон альбом бус боловсрал дээр нь амьдралын орчноос суралцах боловсрал гэдээ ингээд өмнө нь яг одоо бид нар мэдхгүй байж магадгүй. Тэгвэл яг Монголынхаа хөрсөн дээр буусан Монголынхаа сургалтын орчин энэ суралцагчид багш боловсруулалтын салбарынхаа бас өнгийг тодорхойлсон онцлогийг тодорхойлсон ийм юмнуудаа бас